Монцам агентлаг мэдээлж байна. Баян-Өлгий аймгийн орон нутаг судлах музейн хамт олон тус аймаг байгуулагдсны 80 жилийн ойг тохиолдуулан гаргасан Баян-Өлгий аймаг 80 жил гэрэл зургийн үзэсгэлэнг Өлгий хотын төв талбай дэлгэжээ. Уг ажлыг Монгол улсын засгийн газраас орон даяар өрнүүлж байгаа соёлын цаг аяны хүрээнд зохион байгуулсан байна. Үзэсгэлэнд 1940 онд Баян-Өлгий аймаг анх байгуулагдсан үеийн зургуудаас эхлэн төр засгийн удирдлагуудын айлчлал, аймгийн хэмжээнд өрнсөн бүтээн байгуулалт, үйлдвэр үйлчилгээ, хөдөө аж ахуй, ард иргэдийн аж амьдралыг харуулсан 50 гаруй түүхэн гэрэл зургийг холбогдох тайлбарын хамт тавьж олон нийтэд танилцуулсан байна. Өнөөдрийн арга хэмжээнд бол манай аймгийн музейгээс энэ жил тохиосон манай аймгийн түүхт 80 жилийн агаар гаргасан музейн санх өмөргөөс гаргасан аймгийн түүхэн фото зургийн үзэсгэлэнг иргэдэд түгээж үзүүлж байна. Өнөөдрийн энэ талбайд нэгдсэн үзэсгэлэнд бол музейн санх өмөргөөс 50 зураг дэглэгдэн сурталчлагдж байгаа. Амын түнчлэн музейд үйл ажиллагаа явуулж байгаа боловсролын танхимын үйл ажиллагааг бас өнөөдөр ингээд бид нар сурталчилж байна. Энэхүү танхимын гол зорилго нь одоо соёлын бие тус, мөн түнчлэн түүх соёлын үл хөдлөх дурсгал, хөдлөх дурсгалтай холбоотой засгийн газраас батлагдсан хөтөлбөрүүдийг хэрхэн хэрэгжүүлж байна. Энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүл цаашдаа хүүхэд багчууд хойч үеийнхэндээ соёлын өвийг сургах, сурталчлан таниулах зорилго явуулж байгаа боловсролын ажлуудыг сурчлан одоо ингээд өнөөдөр үзүүлж байгаа.